Сайн байна уу та? Сайн байна уу? Өдрийн мэнд. Таван богд компани Toyota үйлчлэнгийн нэгэн тавтай морил. Та бүхэн өнөөдөр манай автомашинуудтай хамт зурга авах болох болно. За тэгээд манай компанийн хувьд бол 2013 оноос хойш дэлхийн автомашины номер 1 үйлдвэрлэгч Toyota-гийн албан ёсны дистрибьютороор ажиллаж байгаа. Тэгээд өнөөдрийн та бүхний зурга авалтын туслаар Next Top Model тэмцээний 1-р үеийн ялагч Цэрэн Долгор маань ирсэн байгаа. Ханагтдаа 2-2-оороо болоод яг ахвалах байх гэж юу бодожсэн чинь яг цек өгч ораад ирсэн бүр амар гайхаад. За шоу амжилттай юу? Амжилттай байгаа. За та нар бүгдээ уран бүтээлч болцгоо. Тэм учраас баг зураг авалтанд орно. Реклам сурчлагын санал их ирнэ. Компаний нүүр царай болох болно. Тэм учраас тэрэнд чинь бэлтэх гэж би өнөөдөр туслахаар ирлээ. Цек өгчийг телевизээр харж байсан болохоос яг амдаар харж байгаагүй амар өндөр юм л хажаад зогсон ч баяр. Дэше уул руу харж байгаа юм шиг. Тэгээд өнөөдөр хэдүүлээ гой брендийн хувцсыг өмсөөд таван богд компани машиныг рекламдах зураг авалтанд орох болно. За би ч гэсэн реалити шоунд орж исэн учраас та нарыг маш сайн ойлгож байгаа. Ядарч байгаа байх ачаалльтай байгаа. Тэм учраас та нарт өнөөдөр дархлаагчин дэмжих зорилгоор жижигхэн бэлгтээ ирсэн. Энэ болохоор Actimel гэдэг бүтээгдэхүүн. Дефтамины өндөр агуулмжтай учраас та бүхний дархлааг маш сайн дэмжиж өгөх болно. Тэгээд би өдөрт ганцхан шиггийг уухад хангалттай ирчүүч авчдаг. Тэм учраас та нар ч гэсэн зураг авалтынхаа өмнө сайхан ирчүүч аваад тэгээд өндөр зураг авалтанд орох уу. Тахт тааж. Баярлаа. Хойлонгийн хувцсны юм хитрхи эмхтэлэг тэгээ жоохон юм навсгар байгаа учраас хойлоо аль болох дээшээ гээд тэгээд чиний хажуу жижигхэн харагдахгүй тул бас жоохон өндөр гарах шаардлагатай. Тэгэхээр ийм шулуун байвал жоохон өндөр гарна гэсэн. Өмнө нь зүгээр гэртээ уцаараа ингээл за би одоо яаж ямар үнсгээс гарах гоё юм бол гэж хүн нэг селфи биш хүн селфи л авдаг гэсэн. Тэг хөлөө жоохон нийлүүлээрэй. Машин тэгснээ хувцс зэрэг суртчлан гэдэг бол ер нь хэцүү юм билээ. Анх удаагаа бас Toyota машинтай тэгээд гоё брендийн хувц өмсөд ахуулсан тэр бүр амар гоё ясан бүр. Нэг хөл чинь энэ дээр ч юм уу те. Тэгээ нэг гарч ирж байгаа юм шиг. Тэгээ найз руугаа харж ин зөвхөн тийшээ биш. Жохон хандлттай. За. Видео талахаар дандаа нэг байдаг ингийн нэг познод авдаг бол цэг өгш арай тийм сонин, содон тийм. Ер нь бол ингээд ахвалвал чамд илүү гоё зөвхөн. Ингээд ахвалтай ер нь бол аюу тийм шин шин санаанууд өгсөн. Тэгээ үлээ жоох наашлуулчих. Гэр надад айгүй таалагддаг сайн бол бойкагийн стайл байсан. Цээж жоох наашаа эргүүлж болох нь. Аа яа. Toyota брендийн машинууд үнэхээр гоё байсан бүр ингээд гаднах үзмж юм үзмж гэе ер нь бол айгүй гоё байсан. Оо гоё юм. Жохон ширги камер л байгаа. Аха. Тэ машинаас жоохон хол. Бүр ингэ наалаад наалтаад чи зөксцөн аха. Тэ надаас дүү мөртлөө ингэ амар бүтээлч маш их хэрч хүчтэй. Тэгээд маш гоё санагцсан. За өнөөдрийн зураг авалт маш амжилттай болж дууслаа. Тэгээ моделуд биш гэхэд маш мундаг байла. Тэгээ бүгд нь баяр хүргэе. Тэгээ цэгөөгчийн хувьд ерөнхийдөө бол ааш санаад маш их таалагдсан. Их цоглог, цолбоотой, хүчтэй, эмхтэй байсан.
Тэгээд өнөөдөр хамтарч ажилласан таван богд компани менежер Жигмэ Ахта бас баярлаа. А тэгээд өнөөдөр бас гайхалтай зураг авсан та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. Тэгээд шоунд нь бас бүгдэнд нь амжилт хүсье. За амжилт хүсье октодоо.